Хамаатны чинь хүмүүс гэнэт урлаггүй ирэхэд ямар санагддаг вэ? Нагац эгчээ, хүргээ ахаа. Хүү шийчи. Бас бас шийчи ирчихэж. Юу гэж энэ ах чинь өвдчихсэн жижиг газрын эмнэлэг ямар сайн байх вэ? Тэгээд ах эгч хоёр нь хот бараадаад ирлээ шүү дээ. Хэлж амжсангүй шууд хүрээд ирлээ. Хүй та хоёр хоолоо идэх гэж байсан юм уу? Сайн юм болж бүр өлсөөд байсан. Алия өгөөн хурдан ид. Уучлаарай. Надад юу ч хэлээгүй. Зүгээрээ чиний садангууд минийх л гэсэн үг. Хөөй шийчи танайх ямар гоё юм бэ? Тухтай юм гэж. Хөөй. Дөнгөж сольсон даавуу штэ. Эгчээ яагаад гутлаагаа гарч байгаа юм бэ? Хөдөө бид нар ийм л байдаг штэ. Иймэрхүү юмыг тоодгүй юм. Энэ одоо юу гэж чинь том нохой вэ? Ноно, наашир. Ноно. Эгчээ бид хоёрын тэжээдэг нохой. Ноно гэдэг. Үг сайн ойлгоно. Миний амийг аварч байсан юм. Хүн хаздаггүй. Тэгсэн ч гэсэн аймаар юм аа. Хурдан над араатнаа цааш нь аваачиж уй. Ноно, явъя. Нөгөө өрөөнд оръё. Чи хамт явна үстэй. Хөөй, шийчи. Хар даа. Муу ахын чинь хувцас хунар бөөр урагдчихсан. Бид хоёр яараа да. Танай Лидун ахтай чинь ойролцоо биетэй юм байна. Хэдэн юм өмсүүлчихэж болно биз дээ. Тэгж болохгүй штэ. Сүртэй гэдэг нь. Ингэвэл яасан? Маргааш хамт дэлгүүр ороод аваад өгье. Шийчигийн мөнгийг зөндөө их өрүүлчихлээ. Ямар их юм аваад өгчихөө вэ? Байна. Тэг захирлаа шинжилгээний хариу гарлаа. Ойлголоо. Хүргэ ахаа хариу нь гарсан гэнэ. Таны бие зүгээр байна. Сайн амарчихвал зүгээр гэж байна. Болж байна шүү. Бие үзүүлээ зөндөө үнэтэй хувцас хүртэл авахуулаад ёстой гоё юм аа. Сүртэй юм биш ээ. Би интернетээс хайж үзсэн. Энэ найз залуугийнх нь өмсөж байгаа хувцсанд хэдэн арван мянгаар үнэлэгдэнэ. Тийм үү? Харсан биз дээ. Өнөөдрийн энэ авсан юмнууд ердөө 8 9 мянга. Сая ярих нь сонсоогүй юу? Таны бие зүгээр байна гэд харваас илт байгаа биз дээ. Чи бид хоёрыг яв гэж байхгүй юу? Шалтаг гаргаад хоёуланг нь яв гэсэн санаа шүү дээ. Явахгүй шүү. Тийм шүү. Энийг харъя да. Хөөх яасан их юм бэ? Өвгөө энийг хараач. Ямар дэгжин хувцснууд вэ? Хөө бас энэ цүнхнүүд бүгдийг авъя хоёулаа. Эмэг зүйлт байна. Охиндоо аваачиж өгье шүү. Ойрд нагац хүргэн хоёртой гадуур баахан явсан чинь бүр ядарчихжээ. Хөгширсөн юм шиг санагдаад байна. Энийг түрхээд өгье. Кайз байдгийг наз шүү. 무슨 마법을 부린 거니 너 하나만 아는 바보가 되어 Би Эгчээ яагаад хаалга тогшдоггүй юм бэ? Садан төрөл байж юу их ёс ярьдаг юм бэ дээ. Шийчи. Чиний наад хөгшрөлтийн эсрэг алдарт улаан багц гоё юм аа. Өдөр ирэх тусам бол арьс чинь толигоод байх юм. Гэрэлтээд л. Лида надад бэлэглэсэн. Элсэлтийн эсрэг үйлчилгээтэй коллагенын найрлага нь хөгшрөлтийг удаашруулдаг. Надад нэгийг бэлэглэчихэл дээ. Харихаар үеэл чинь бас хэрэглэг. За. Энийг эднэ. Али та нар юутай юм? Хэн хожих вэ? Яадаг билээ энийг хараач ээ. Хүүе. Ашгүй шийчи та хоёр хүрээд ирэв. Эднэр хүргэн ахын чинь Шанхай найзууд ёс орхих хэрэггүй зүгээр л ах гэхэд болно. Өрөөний хаалга яагаад онгорхой байгаа юм? Энэ сайхан байрыг би эднэрт үзүүлдэг юм байгаа биз дээ. Ноно яасан? Ноно хаана байна? Гараад явсан юм байлгүй дээ. Энд хүмүүс ирчихээ завгүй байхад би тэр араатанг хараад яах вэ? Орхио гарч хай. Яаж ингэж чадаж байна? Араатан штэ. Байгальдаа очвол бараг дээр биз. Тэгэхгүй яадгийг. Гэртээ араатан тэжээгээд тэр чигтээ ням бактери шүү дээ. Болж дээ дагуулад ирсэн байна. Бүгд гар. Гар гэж байна. За явъя явъя. Үгүй чи энэ ёстой нэг. Дургүй хүрчихлээ. Тийм штэ. Нэг муу араатнаас болж хүргэн ахыгаа найзуудынх нь өмнө байдалд оруулаад бид одоо энэ араатнаас дор болж гин үү? Чи энэ хотод ирээд мөнгөтэй болсон чинь хөдөөний биднийг үзэж чадахгүй байна уу чи? Гар угсаагаа мартаа юу? Юу гэж мартах вэ? Багадаа анх танайд очиж хоол идснээ би маш сайн санаж байна. Савх бариад нэгхэн мах савхадсан чинь та нар бүр уралдаж ирээд миний савхыг унагасан. Тэгээд намайг хүмүүжилгүй гэж загнасан. Бүтэн өдөржингөө. Жижигхэн асуудлыг ямар удаан санаж явсан. Хувиа хичээсэн хүй юм а та. Харин тий. Үгүй энэ чи одоо яаж байгаа чинь энэ вэ? Хэд хоног би шийчийг бодсонд хараагүй юм шиг үнэхээр их тэвчлээ. Одоо харин шийчийг уурлуулж байгаа бол би дахиж тэсэж чадахгүй. Садангийн чинь хүмүүс штэ. Ийм хамаатан гэж байх уу? Сайн явхад атаархаж, муу явхад доог тохуу хийдэг. Хэрэг нь гарвал хэнээс ч илүү дотносож, хэрэггүй үедээ хэн ч биш болгодог. Ийм хамаатан надад огтхон ч хэрэггүй. Жан шийчи санаж яваарай. Эцэг чинь эрт өнгөрөөд эх чинь дахиж гэрлээд чамд ерөөсөө бид хоёр л хань болж үлдсэн шүү. Хэзээ нэг өдөр хадмуудтай хөөгдчихөөд бид хоёроос битгий тусламж гуйгаарай хүлээж авахгүй шүү чамайг. Жан шийчи та нарын тусламж хэрэггүй. Энэ байр бас энэ картанд байгаа 10 сая юаныг шийчигийн нэр дээр шилжүүлнэ. Хэрэв бид хоёр муудалцвал хөөгдөж гарах хүн би. Гэхдээ одоо бол хөөгдөх хүмүүс нь та хоёр. 3 минутын дотор Манай гэрээс яв. Юу? Үгүй бол би цагдаад дуудана. Энийг ямар хамаатан гэдгийг хөгийн муусай юмнууд. 행복한.